Эрхэм хэрэглэгчтэй 10 дугаар сарын 15-наас 18-ны өдрүүдийг дуустал 1 сая төгрөгөөс дээш худалдан авалт хийж 5 хүртэлх хувийн урамшууллын карт үнэгүй авах болно. Мөн 2 дахь худалдан авалтаараа бонус карт тоторох хөнгөлөлтөө 100% ашиглах боломжтой боллоо. Мөн эдгээр өдрүүдэд манай салбар дэлгүүрүүд уртсан цай хугацаар үйл ажиллагаа явуулахад бэлэн болсон байна. Баян хотын салбар гэвэл Баянзүрх хэвлэлгүүр болон голомт салбар, хороолт байрлах Next Plaza хэвлэлгүүр маань өглөөний 10 цагаас Орон 22 цаг хүртэл үйл ажиллагаа явуулахаас гадна хөдөө орон нутгийн салбарууд маань Эрдэнэ дахан салбарууд маань өглөө 10 цагаас орон 22 цаг хүртэл үйл ажиллагаа явуулахад бэлэн болсон байна. Та бүхэн манай зүгээс өргөнөөр үйлдвэрж картын бонусыг 2-5% дахин авах болцоотой шүү. Next гишүүнчлэлийн карт нь зөвхөн Next Electronics, Next Maple-ийн салбар дэлгэрүүдээс гадна худалдаа хөгжлөгөөний олон байгууллагуудаар хөнгөлтөөр үйлчлүүлэх боломжтой юм аа.